дараг ирэх мөшөөдөө улс их хурлын гишүүн Хөшгөөгийн Нямбаатар Монгол улсын их хурлын тухай 10 дугаар зүйлийн 11-2 заасны дагуу улс их хурлын гишүүнээс чөлөөлөхт хүсэлтэй Монгол улсын их хурлд 2023 оны 10 дугаар сарын 12-ны өдөр ирүүлсэн дөрвөн байгуултын байнгаараа улс их хурлын гишүүнийг чөлөөлөх тухай асуудлыг Монгол улсын их хурлын тухай хуулийн 10 дугаар зүйл заасны дагуу 2023 оны 10 дугаар сарын 12-ны өдрийн хурлаанаараа хэлцлээ. Улс их хурлын гишүүн Хөшгөөгийн Нямбаатараас ирүүлсэн улс их хурлын гишүүнээс чөлөөлөгт хүсэлтийг төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзлээ. Улс их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын гишүүнийг чөлөөлөх асуудлыг хилцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.